2020 онд 7 сард би одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдаар томилогдоод тэгээ бараг анхны уулзалтуудын нэг улсын хурлын гишүүн учрал одоо залуу гишүүнтэй уулзалт хийгээд яг энэ тэтгэврийн хувийн нэмэлт тэтгэврийн хуулийн тухай ярьж ирсэн. Тэгээ тухайн үедээ болохоор учрал гишүүн яг энэ хувийн нэмэлт тэтгэврийн даатгалын одоо энэ асуудлыг ярьж байхдаа албан журмаар цуглуулж одоо хоримтлуулж байгаа 17% тэтгэврийн шимтгэлийн 4% энэ одоо хувийн нэмэлт тэтгэврийн сангуудаар тэнд одоо хоримтлуулад тэгээд одоо энэ менежментийг хийх ийм одоо саналыг гаргаж байсан. Мэдээж одоо салбар яам бол албан журмаар цуглуулж байгаа хөрөнгийг одоо хувийн хвшлүүдэд бол өгч болохгүй шүү дээ. Тэгээд энэ дээр бол нэлээд маргаж мэтгэлцэж тэгээд одоо дундын санал дээр одоо санал одоо нэгдэж ямар ч байсан одоо энэ хуулийг батлах нь зүйтэй. Энэ нь бол одоогоор ийм тэтгэврийн сангуудыг үүсгэсэн байгаа тэтгэврийн сангуудыг татврын бодлогоор бол дэмжиж. За нөгөө талдаа улсын одоо энэ тэтгэврийн системийг тодорхой хэмжээнд хагас хоримтлалын одоо энэ тогтолцоороо шилжүүлье. 17% тэтгэврийн шимтгэлийн 2% нь буюу ажилтан 1%, ажил олгогч 1% бодиттой мөнгөөр нь хоримтлуулъя, эхлэлийн тавья гэдэг ийм шийдвэрийг одоо тухайн үед гаргаж байсан. Тэгэхээр энэ одоо хувийн нэмэлт тэтгэврийн сангууд бол байхгүй биш байгаа. Бараг сүүлийн 20 жил ч одоо үйл ажиллагаа явуулж байгаа National Life гэж одоо компани байна. За Global голомт банкны одоо үүсгэж байсан бас анхдагч энэ тэтгэврийн уугуун сан байна. Хамгийн олон хүн хамрагдаж байгаа арт тэтгэврийн данс бол байгаа. Арт тэтгэврийн дансанд одоо бараг 90 мянган хүн байгаа лөө 100 хэдэн мянган хүн байгаа лөө хамгийн олон хүн одоо хамрагдсан ийм одоо сан бол байдаг. Энэ бол урт хугацааны буюу одоо life insurance гэдэг агуулгаараа урт хугацааны амьдралын даатгал гэдгээрээ яг энэ тэтгэврийн энэ хуримтлал санхүүгийн зохицуулахаар энэ даатгалын төрөлтөд ороод явж байгаа. За үүнийг бол одоо албан ёсоор хувийн нэмэлт тэтгэврийн зохицуулалтад оруулаад тэгээд эдгээр одоо аж ахуй нэгж байгууллагуудыг татврын бодлогоор одоо бас дэмжиж өгж байгаа ийм одоо хууль аа. За би энэ асуултыг яагаад асуусан бэ гэхлээр нэг талдаа бол ажил олгогч төлж байгаа шимтгэлийг дээд хэмжээг нь одоо хязгаарлалаагүй байгаа одоогийн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулиар. Тэгээд нийгмийн даатгалын ерөнхий хуулийг ерөнхий сайд одоо учрал өргөн барьсан. Үүн дээр эхний ээлжиндээ хөтөлбөрийн өсний доод хэмжээг 12 дахин нэмэгдүүлсэн дүнгээр ажил олгогчийн одоо төлөх дээд хэмжээг нь хязгаарлаж байгаа юм байна. Энэ бол за яг юу ч үгүй байснаас ядаж 12-оор эхлээд ингээд аажим бууруулж явах нь зүйтэй. Тэгэхээр яг гол асуух гэдэг юм юу вэ гэхлээр 22 онд одоо энэ нийгмийн даатгалын багц хуулиудыг тухайн үед одоо 5 багц хуулийг өргөн бариад тэгээд 23 онд батлагдаад тэгээд 24 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн. За одоо 26 он 2 жилийн хугацаанд тухайн үед одоо та бидний одоо тохирч байсан 1% одоо бодитоор хоримтлуулъя гэжсэн одоо тэр мөнгөн дүн маань яг бодиттой одоо хоримтлагдаагүй байна. 2 жилийн хугацаанд нэрийн дансан дээр бас яг одоо тэр жишээлбэл миний төлсөн 2% бол яг бодиттоор одоо мөнгөн дүнгээрээ бичигдээгүй байгаа байхгүй. Тэгээ би энийг хаанаас хараад байна вэ гэхээр Монгол дээрээ дахиад төрд байгаа миний мэдээллийг хараад за энэ дотроо миний тэтгэврийн мөнгөн хоримтлал гэж харахаар 847 мянган төгрөг байгаа даа байхгүй. Уг нь ингээ 2 жилийн хугацаанд сар бүр би 2% ингээл хоримтлуулах ёстой шүү дээ. Тэгэхээр энийг мөнгөжүүлэх үү? За, ерөнхийдөө хариулъя. За яг нь 24 оны нийгмийн даатгалын багц хуулиар бол 2% хоримтлалд шилжүүлээд мөнгөжүүлнэ гэж зорьсон. Гэтэл өнөөдөр нэг 380 орчим тэрбум төгрөг л ингээ хоримтлагдсан. Тэрнээс хойш энэ чинь хоримтлалаа нэмж чадаагүй мөнгөжүүлээгүй байна л да. Тэгээ энэ юутай холбоотой вэ гэхээр тогтолцооны хувьд бүтэн хийж чадаагүй. Нэгсэндээ бол тэр хоримтлалыг тэр хөрөнгө оруулалт менежментийн компаниар ч юм уу удирдуулад бодиттойгоор тэр өгөөжийн тэр даатгуулагчид өгж чадаагүй. Жишээ нь ер нь бол одоо кинон дээр гардаг бол итгэлт баян бол дэрнийхээ дор мөнгөө хийгээд хадгалдаг. Одоо орчин цагт одоо тэгээд бэлэн мөнгийг хадгалаад суудаг хүн гэж байхгүй шүү дээ.
Тэгээд тэр мөнгийг яаж үржүүлэх үү? Яаж одоо эргэлдүүлэх үү гэж бодно. Тэгэхээр нөгөө байгаа мөнгөөрийг байгаагаар нь байлгаад байвал илж ирнэ гэж одоо кинон дээр ч хүртэл гардаг. Тэр итгэлт баян хэлдэг шүү дээ. Тэгэхээр бид нар байгаа хөрөнгийг яаж өдөртөх үү гэдгийг бодож чадахгүй л яваад байгаа байхгүй. Тэгэхээр манай эдийн засаг чи өөрөө нэг юм банк суурьтай, нэг тулгууртай, юм санхүүгийн зах зээл дээр бас нэг юм хоёр тулгууртай болох ёстой. Тийм учраас бид энэ салбар дээр бол бодит дэмжлэг үзүүлье. Энэ бол өөрөө энэ хувийн нэмэлт тэтгэврийн хууль. Тийм учраас тэр татврын хөнгөлтийг нь үзүүлчихье гэж бодоод энэ хуулийг оруулж ирсэн. Тэгэхээр үнэхээр даатгуулагч өөрөө шимтгэлээсээ за би хувийн тэтгэврийн сандаа өгөө гэвэл тэнд төлж байгаа дээр нь татврын хөнгөлттэй байгаад эхлэхээр тэрийг хоомк нь удирдахаар жилд нэг 10-аас 15% ч юм. Ингээ өгөөж ин тооцох байхгүй. Тэр нь өөрөө бонд авах уу, үнд цаас авах уу. Тухайн үед ариун заяа гишүүнийг сайд байхад бол тухайн үед юу гэж хэлсэн бэхээр ажилтан 2%, ажил олгогч 2%, 17%. Ингэж чадвал жилд баг тухайн үед бол 300 тэрбум тэр хөрөнгөний зах руу гарах гэж байгаа байхгүй. Тэр 300 тэрбумаар нөгөө хувьцаа авах, бонд авах, үнд цаас авах, санхүүгийн захыг дэмжих чаа. Тэгэхээр энэ удаа бол албан журмаар гэхээсээ илүүтэйгээр сайн дурынхын байдлаар тийшээ төлсөн дээр нь татврын хөнгөлт үзүүлчихье. Төр бол өөрөө харин нийгмийн даатгалын сангаас 1% шимтгэл төлөхийг зөвшөөрчий. Ингүүл засгийн газар 0.5% нээчээ. Тэгэхээр 1.5% бол хуримтлал руу байна. Хуримтлалыг бол бид нар өгөөж тооцно. Тэгэхээр одоо бол цаашдаа бол зөв байгаа ямиг бол байгаагаар нь байлгаж болохгүй. Тийм учраас баялагын сан бол ер нь цаашаа нөгөө ерөөсөө л өгөөжийг тооцдог зарчим руу шилжээ. Тэгэхээр яг таны хэлж байгаа шиг ер нь баялагын сангаа хөрөнгө оруулалтын сан ингээ хэлбэрлүү явуулъя. Шаардлагатай бол Норвег шиг тэтгэврийн санч болж болно шүү дээ. Хүн болгонд хүрэх загварна. За ариун зэгшин тодруулж ирсэн. За яг одоо л чихэн чимэгтэй юм сонсогдож байгаа байхгүй. Яг тэгэхээр яг бусад улс орнууд чинь баялагын хуваарлалтаа хийхдээ яг энэ тэтгэвэрлүүн нь одоо шилжүүлээд тэгтээ тэргүй хүн болгон одоо юу гэдэг нь тэтгэвртэй гарах нь ойлгомжтой учраас ингээд орон сууц эрүүл мэнд боловсрал гэхээсээ илүүтэй эдгээр 3 хэрэгцээг хангацсан байгаа бол би тэтгэвэр хэлбэрээр авмаар байгаа байхгүй. Яг одоо түрүүний миний хэлсэн Чингис хаан нэрийн дансан дээр жишээлбэл одоо хүн болгон дээр 300 мянган төгрөг 306 мянган төгрөг байгаа дээ. За миний тэтгэврийн мөнгөн хуримтлал дээр ядаж одоо энэ байгаа 847 850 мянган төгрөгөө бараг энэ хоёрыг ингээд энэ сан дээр нийлүүлээд тэгээд төрөөс олгож байгаа Эрдэнэс 5 толгой 1072 ч байд юм уу эсвэл одоо бусад одоо энэ баялагын хуваарлтуудыг энэ сан дээр миний нэрийн дансан дээр нь мөнгө нь одоо нэгдэж яваад тэгээд тэрнээсээ төр өөрөө хөрөнгө оруулалтаа хийгээд надад өгөөж боддог. За эсвэл одоо би хаашаа хөрөнгө оруулахыг надаас одоо асуудаг бол би тэрнийгээ шийддэг. Тэгээд тэр нь аривждаг, улс орон хамтдаа хөгждөг, бүх нийтээрээ баялагаас хүртдэг. Тийм болмоор байгаа байхгүй юу? За хөвгөлчлээ. Скватрын эрдэнэт шүү. Асуултаа